Сайн байцгаана уу? Би Нэм Гэрэл байна. Та бүхэндээ Солонгосын Jimmo брендийн үений шингэн нөхөгчийг танилцуулъя. Үений шингэн нөхөгч буюу MSM маань 100% ургамлын гаралтай 99.71% хөхрийн агуулмжтай байдаг. Хөхөр маань өөрөө байгальдаа хатуу төлөвт байдаг боловч 2-5 минутын дотор хүний биед орж 100% одоо шингэдэг, уусаж шингэдэг, шингэн төлөв байдалд ордог. За, энийг та бүхэндээ одоо туршилтаар харуулъя. Энэ маань маш хурдан хугацаанд шингэн төлөв байдалд оруулдаг байгаа. Хөхөр маань хоолойны ангинаас болон тулуу хэрэх зэрэг өвчлөлөөс үүдэлтэй бүх үений өрөвсөл, цус үе рүү орж байгаа цусан хангамжийг сайжруулж, үений мөгөөрсийг хамгаалж өгдөхөөс гадна нурууны шохоочлолт, хүзүүний шохоочлолт, нурууны бүх төрлийн гэмтэлт, мөн одоо яс ургах, тий, хөлийн ууланд яс ургах. За, мөн өвдөгний үений өөрчлөлт, үений шингэнг маш сайн нөхөж өгдөг. За, одоо ингээд та бүхэнд харуулхад шингэн төлөв байдалд орсон байгаа. Энэ ингээд өөрөө за ийм хурдан хугацаанд хүний биед орж шингэдэг тул хүний ходоодонд ямар нэгэн сөрөг нөлөө өгөхгүй, элгийг хамгаалах, за мөн бүх төрлийн ургацаг, хавдрын эсийг дарангуулдаг гайхалтай сайхан бүтээгдэхүүн байгаа. Та бүхэн маань Jimmo брендийн үений шингэн нөхөгчийг авч бүх үе үе мөчөө хамгаална уу? Хамгаалцгаагаарай.